Чи найздаа итгээрэй заяа. Найз чиний насан туршийн чи найз болж чадна заяа. Тэгнэ тэгнэ хоёлаа гоё найзтай шүү заяа доо. Тэгнэ чи лавга боёо хоёрыг сонссон уу? Сонссон. Айгүй гоё найзтай мэлээ шүү дээ. Хоёул тэр хоёроос гоё найзтан заяа. Тэгнэ. Хаста амар гоё найзтай шүү заяа. Хүрлээ. Чи найздаа найзгаа төрсөн өдрөөр хуучин гутлаа өгсөнд баярлсан шүү заяа. Зүгээрээ зүгээр. Найз нь ер нь амьдралын боломжтой айлын хөгчүүд. Чи мэдж байгаа шүү дээ. Өчтөр манайхыг үдийн цайгаа уухыг харсан уу? Гүү. Манайх чи үдийн цайндаа л нэг бэрүү гаргадаг айл шүү дээ. Үдийн цайндаа л уу? Тий, бэрүү гаргаад идэж байгаа л жоохон цадахлаар ингээд хашаа туулаа шидчихдэг байхгүй юу? Хөөх. Манайх чи цаан шороо бужигнаал байдیں۔ Хин юу хийдэг юм бэ гэхгүй. Би л байгаагүй шүү тэнд чинь. Манайх чи ерөөсө ганцхан бэрүүтэй айл шүү дээ. Тийм үү? Тэглгүй яах вэ? Өө, уржтар аав битэр бэрүүгаан тоолсон байхгүй юу? Тэгэл яг тоолол очсон тэр бум үргээд алдаж байлээ. Пах. Сүүлийн үед тоёо. Би нэг юм тоолохлоор ингээд нилээ явж байгаа бол алдчихад байх. Энэ насны доройтол юу? Чи чи 16 таа үстэй. Мэдгүй одоо шилжилтийн нас дуусаад шууд насны доройтол залгамааргүй юм. Ямар сони. Би одоо сүүлийн үе тэгж яагаад байгаа. Шилжилтийн нас дууснаагүй юу насны доройтол залгачдсан болов уу гэж бодоод байдаг болчихлоо. Арай үгүй байлгүй дээ. Гүү баха тий. Найз нь бас ингээд их юм үзэж байна. Би найз нь сая хот яваад ирсэн. Хөөх тийм үү? Тий, хот яваад амар их юм үзсэн. Пүү тэр хотын хүнийг тэр машины ихийг гэж. Машин байж байлаа шүү дээ тий. Дүүрэн машин байж байгаа замын цагдаа айгүй сонь зохицуулд юм шүү дээ. Машин дундаас алив цаашаа баруун хойшоо зүүн хойшоо наачуу цаашаа ногоон гэрэл улаан гэрэл ингээд ингэж зохицуулд юм байлаа. Ямар сони юм бэ? Тэгээд биш хотын хүүхдүүд чинь сургуульд явах юм байна шүү дээ. Манай сумынхан чи одоо баруун хойд сургуулийн байшин байдаг шүү дээ тий. Бүгдээр нь баруун хойшоо явдаг шүү дээ тий. Чи хотын хүүхдүүд тэгдэггүй юм байлаа. Хойшоо явдаг, урагшаа явдаг, баруун хойшоо зүүн чээс дөрвөн зүг 8 зөгс явд юм байл. Яаж байгаа юм бол? Мэдгүй. Тэгээ би аавдаа хэлсэн байхгүй. Хүүш энэ хүүхдүүд төөрчлөө гэсэн. Яаж явсан? Бүгдээрээ баруун хойшоо явах ёстой штэ гэсэн байхгүй юу? Тэгсэн аав инээж инээж явснаа зүгээрээ миний хөө хотод чи олон сургууль байдаг байхгүй юу гэд. Би итгэдэггүй. Тэгсэн чи тоолсон. 1-р сургууль, 2-р сургууль, 3, 84, 88, 89 гэд ингээд тоолсон. Тэгээ дахиад тоогоо алдчихлаа. Дахиад нэг насны доройтол илэрч ийлээ штэ нэр. Тийм үү? Харин өөр гоё гоё юм үзсэн үү? Өө би өстө цирк үзээд аавтайгаа цирк үзэж яасан гэж нэг ил бичиг гарч ирээд ил бүзөөсөн. Би чи яавтаа сэргэлэн ухаан тавьж ганц сараа тогтоочж байгаа юм чинь. Яа. Би тэ сурцсан шүү дээ. Илбээ сурцсан гэж юу? Сурцсан. Ямар гоё бэ? Чи найздаа үзүүлтээ. Чи үзгөө. Үзье. А чи яваа тэнд санд дээр юм бэлдээ тавьсан байгаа авид. За урдаараа дооё. Моо моо моо. Чи өчтөр яагаад манад очиж хөлбөмбөг тоглосонгүй вэ? Өө танад бөмбөг байсан юм уу? Гэхдээ хөлбөмбөг олддоггүй. Тэгээд би аавдаа хэлсэн байхгүй хөлбөмбөг тогломоор байна гэсэн чинь миний хөө суманд хөлбөмбөг олдохгүй маа энэгээр тоглол гээд гүзээтэй шаардаас өгсөн шүү дээ. Яа. Тэгээд гүзээтэй шаардсаар хөлбөмбөг тоглоод харин орохтой өстой гоё юм байлээ. Бартаартай хамт аваад орчт юм байлээ хаад байгаа шүү дээ. Найз нь тэгж байгаа цог тоглолоо заа. За илбээ үзүүл, илбээ үзүүлтээ. За энэ сандал дээр улаан зүгх байлаа шүү дээ тийм ээ? Аа. Би энэ улаан зүгхийг алга болгоно. Аа, найзаараа тоглоом хийгээл. Вэ нэр харах уу? Харъя л да. За харж. За би илбээ эхэллээ. Амар гоё. Тэр байхгүй зүрлээ. Өш би энэ түнхийг буцаагаад бий болгочих уу? За тэгэлтэй харж. Эхлэе. Яна хүрлээ гараад ирсэн нөгөөт чинь. Амар гоё ч дээ. Ямар сони юм бэ? Хүрлээ чи найзлаа заагаад өгөөрэй. Найз нь аавынхаа төрөвчийг алга болгоох гэдэг хөө. Зааж өгнө, зааж өгнө. За. Энэ юу ч биш дахиад нэг ил бүзүүлээ. Харж. Хөө яаж байгаа бэ хүрлээ? Яа. Амар гоё шүү дээ. Хоёр би энэ илбэ байж тээ тийм ээ. Боёо тагуу хоёр зааж өгөхгүй. Чамд л зааж өгөн заяа. За ястаа баярлаа. Өш манай аав нэг моцикл авч өгсөн надаа. Өө тийм үү? Тэ шаахаа дадаа хоёр. Тэгээс одоо өөр анга уянгийн гэр авч өгнө гэсэн, хурдан удмын морь авч өгнө гэсэн. Тэгээ намайг авгаа аваарай гэсэн шүү дээ. Чи хинтээ суух юм бол? Ундраа. Манай сумын ундраатай юу? Тэг хөөхөн ундраатай би сан. Яа. Тэгээд байж тээ. Би хормоо хайн чи миний хормын зууч болоорой заяа. Тэгнэ найз. Очоод бэр мэр гуугаа заяа. За. За явах уу? Яв. За яв. Өө дооё байж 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 байж. Чигээ эренбэрээ яв. Миний ард яв. Хавга. За зөнгөрлөө дөө. Нэг 10 үгийгээл эхлээд долоогоод яваад илаа олдохгүй дараа нь сүлдээ хацлаа сүлдлээ залгилаа. Хавга. Үчи хайцчдаг юм бэ? Боёо. Ха. За би гэрийнхээ өрхийг бүтээчлээ. За. Танаа гэрийн өрхийг бүтээх үү болох уу? Чи бүтээч гэлтэй чи бороо орох чинь штэ. Амны чи болдоо сангал зайлын санаа нэг гэдэг үстэй тавгаа. Чи бас юм асуудаг тавгүй гэхэд арай гитэрж шүү. Дандаа хүнээс юм асуун. Тэгэл хэлээд өгөн, тэгэл асуу, тэгэл хэлнэ, тэгэл асуу, тэгэл хэлнэ. Ямар хэцүү юм бэ энэ нэр? Ха. Гэрийн чи өрхийг бүтээхдээ ямдангийн аваад бүтээх үү, ямдантаа нь бүтээх үү? Үгүй чи ямдангийн аваад бүтээдэг үстэй хөөж. Чи тавгаа болдоо чи юм асууна асууна гэд тэгэл асуу, тэгэл хариул, тэгэл асуу, тэгэл хариул. Болоочтой чи юм. Ямар хэцүү юм бэ чи? Яасан? Ямдангийн аваад өрхийг бүтээсэн чинь зуухнаас чинь нэг цучид унаад хэлс чинь шатж байна. Галын унтраах уу болох уу? Чи унтраалаа чи ямар тэрийг асуугаадахтай юу юм бэ чи? Чи бололдоо юм асуудаг гэхэд ямар сони юм бэ чи? Ямар амар юм сони сони юм асуудаг юм бэ энэ? Чи өөрөө шийдчихээ л та чи зарим юм аа. Арай гитэрж штэ чи. Аль юм асууна асууна гэхэд арай гитэргийн юм асуух юм а чи. Жижиг юм битээ асуулта том юм асуулта. Намын хурал эх орон морон. Өнөөгийн байдал улс төрийн тойм ном асуулта чи. Дандаа жижиг юм асуух юм а чи. Жог том юм асуулта чи. Би тэгэл чамаас юм асуугаад. Өчнөө ах үсттэй чи надаас. Чи 1 сарын 15 төрсөн. Би 2 сарын 15 төрсөн. 30 хоног. Их хугацаа штэ энэ чи. Тийм биз дээ энэ чи. Тэгэл асуусан гэдэг буруутгүй л үсттэй. Буруутгүй л. Надад хариулж өгөөл. Одоо энэ хар чамд хийлгээл хүмүүс ямар гоё. Зөв штэ харин би чамд хэлээ үсттэй. Хөөш. Аа. Одоо миний найз харин наад төмөсний улаан цэцэг шиг юмнасаа салаа. Нэрэл төмөсний улаан цэцэг. Дэлбэн тэ ингэж явснаа ишин тэгээ хөрсөнөө ямар ямар сони юм бэ нэрэл төмөсний улаан цэцэг шигтэй. Хоршоо зөндөө гоё даав. За яг найзынхаа үгийг авлаа заяо. Сольчин заяо. Хөөш. Аа. Одоо харин би чамаас нэг том юм асуучих. За. Би ундрмартаа суух уу байх уу? Суугаач. Тэрийг чи надаас асуух ямар хэрэг вэ? Шууд суу. Тэгсэн чи ингэж байна. Өнөө хүрлээ нэг юм шаага 72 авсан шүү дээ. За тий. Сумын хоршооноос. Тий. Тэгсэн чи ундрмаа тэрэнд нь нүд унаад байна. Тэгнэ тэг наад ундраач ер нь эдийн сонирхолтой шүү дээ. Амар эдийн сонирхолтой юм юм идэж байгаа. Амар иддэг айлын тавган дээр байгаа юм тө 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 тө. Шууд түүн. Ер нь эдийн сонирхолтой. Оо тэгвэл чи алдчихжээ. Тэгвэл чи алдчих. Тэгвэл ундраагаа алдсан. Хөөш. Аа. Гэхдээ би нөгөө хэдэн малаа зарвал одоо хоршоонд байгаа мотоцикл авч хүрэх үү? Яаж хүрэх юм бэ? Тавхан ямаа юу болох юм бэ энэ чи? За яг хуу чинийх төр минийхийг нэмий. Үсрээл 11. Тийм биз дээ. Хөө хойноос жаажаах юм. За 16 л болох юм байна дөө. Болохгүй байна уу? Яагаад ч хүрхгүй юм бэ штэ? Хөөш. Аа. Хөөе. Энэ хүрлээ дооё хоёр найздаа байгаа штэ чи тэр шиг. Тий. Хоёулаа бас тэр хоёртой нийлээд дөрвөлээ найзалчвал яах юм бэ чи? Чи бодлоо. Хүрлээ өнөөдөр баяалын хүүхд. Тийм биз дээ. Чи хоёр ядуу. Дооё чи бүр ядуугийн туйлын туйл. Гуруула дараасан болно штэ. Тийм биз дээ. Нэг нь ч гэсэн бас гайгүй явг л дээ. Дооё яг хөө тэгээ найзлаа явж лээ гэлтэй. Дооё чи харин хаялгаар нь өөрийгөө болгоод бас гайгүй байгаа аахгүй юу цаадах чи. Чи хүш хүрлийг хийж байгаа талхыг харсан уу? Ийм том талх. Яа. Дээр нь ийм зузаамаас уул шиг илсэн чихэр. Тэгэл ай ай. Яа, амар. Тэгэл илсэн чихэр нь доош ингээл нураал очихгүй иртэд. Тэр чинь нөө дооё чинь унж яваа илсэн чихрийг аа. Доош юу ч унгаахгүй дээ шүү. Амар бүр тэр гайгүй. Эртээд бүр хоёр илсэн чихэр очихгүй, хоёр ширхэг. Тэр нь би бодохгүй. За дооё нэгийг нийтэд нэг нь газар унах нь дээ гэж дооё үсрээл. Хоёулыг нь түн түн байхгүй. Дооё бол мэрэгссэн юм байлээ. Дооё бол мэрэгссэн юм байлээ шүү. Хөөш. Аа. Гэхдээ тэг хүрлээ. Аа. Ерөөсөө нөгөө мотоцикл асааж унахгүй маа. Харин